ямар танго болоосаг багт нэг чи. Юуса та багш. Инч би хайчихтыг. Нэг сайд кемпл фармд ч ойц. Хайт ч таарсан зөвс чинь таврын гарт. Антимич нь ямар таш гейм болсон. За явч. Мэйдүү шаг хөрөөднө. Оо энэ залуу юу хийж байгаа юм бэ? Ачруулсан ачраас. Зүнгүү хотабы공격받고 있습니다. Арчид, арчид буйда. Алхачи. Жангл тамиа орлож чи гэсэн жангл зүгээр хош алхачих чи гэсэн. Гүрсэтэ. Ух, лүлчих гэж одоо одоо сайх юм аа. Уу, тин төй. Мэдүү шаг. А, колак. Би матгүй юм уу? Би мудам хүсэж байна. Хаг хутаг.
적군의 중국 포탑이 파괴되었습니다. 하부 포탑이 공격받고 있습니다. Тэгээ зүгээр дуусчихдаг гэж. Тэдэг алчих. Харин тийм ээ, хоёр цаг. Тэдэг тэгээ ултэл байлаа л та. Тэр дэшээ очиж шахсан согтоо тайх уу? Дай юу? Дай. Согтоо тавь л да. Юу юу юу. Болош болош. Ат дээр үзчих бол болош. Ой-ой, тэр сум яаж байгаа? Яа! Мөрөдөлтөө залуу аа? Намаг мөрөөдлмэн сэрээдэг мөрөөдэг гэсэн явчтай. Антимейч нь. Хабу потаби комбиопаку иссмида. Май дараалж сааг үлчтээ. Ёнгиле лежаго.